Шинэ 7 хоногийн мэрэнд хүргэе. Эрх мөндөд үзэгчид сонсогчдоо Game Point podcast-ийн шинэ дугаар та бүхэнд Premier Sports нэг сувг болон YouTube-ээр та бүхэнд хүрч байна. Сан Францискогоос ялалт Лос Анжелес хотоос од та бүхэнтэй мэдчилж байна. Game Point podcast-ийн 2 дахь удирлын 4 дахь дугаарыг хөө эхлэхээр бэлэн болсон маань. Тэгэхээр од манай ивент тэтгэгч Social Peg-ийн одоо найзаа өрийн аяд нь явуулаад исэн шүү дээ. Тэгээд өнгөрсөн одоо дүнгиж өчигдөрхөн юу тодорсон бэ гэхээр Social Pay хэрэглэгчдээс 2 азтан, за Social Pay Junior хэрэглэгчдээс 1 азтан тодроод Blackpink-ийн тоглолтыг үзэх эрхээ эзэн болсон байгаа. Тэгэхээр Blackpink-ийн Deadline тоглолтыг энэ 3 азтан маань явж үзэх юм байна. Тэгээд нөгөө нэг сулаа маань нэг 5 хоногор хойшлцсан байсан. Тэгээд ямар ч байсан болцсон. Тэгвэл одоо Social Pay-ийн хамгийн гол найзаа өрийн аян маань үргэлжилж байгаа. Тэгэхээр ямар зүйлийг зохион байгуулж байгаа гэхээр та Social Pay найзаа ураад өргөцсөн найз хэрвээ найз чинь таны урилгыг хүлээж авах юм бол урьсан та өргөцсөн найз чинь тус бүр суглааны эрэхтэй болно. Дээрээс нь та найзаа урьсан учраас тодорхой хэмжээний мөнгөн урамшуулыг авна. Мөн дээрээс нь суглааны ялагч Супер Азт юу авна гэж 12 дугаар сард Унгарын Будапештэд болох Counter Strike-ийн Major Angling оны сүүлчийн тэмцээнийг үзэх эрхээ эзэн болох юм. Тэгэхээр Монголзыгоо яг ордонд нь очиж байгаа дэмжих боломжийг Social Pay маань та бүхэнд олгож байгааг дуулгахад таатай байна. Тэгээд энэ бол гоё зү. Яг ордонд нь очиж үзэх. Сая Остонд энэ Америк нэгдсэн улсын Техасын нийслэл Остонд болсон тэр тоглолтыг айгүй олон монголчууд очиж үзсэн шүү дээ. Тий. Тэгээд маань стадионы атмосферыг мэдрээ тэгээд үзэх бол мэдээж спорт e-спортс мөсл спорт болчлаа шүү. Тэгээд спортыг яг тэр атмосферт нь үзэх бол тасархал та. Тэр мэдрэмжийг үгээр илэрхийлэхэд хэцүү шүү. За тэгэхээр Social Pay-ийн найз өөрийн аянд та бүхнийг нэг дээрээ гэж хүсмээр байна. Ингээд подкастаа эхлүүлэх цаг болжээ. За өнгөрсөн 7 хоногт нэгэн одоо юу гэдэг олон хүнийг баярлуулсан үйл явдал гэж онцлох нь зүйтэй байх. Яг гэх юм бол Denver Nuggets багаас гэрээгээ туслаас салснаас хойш энэ тоглогчийг авах баг олдох нь гэдэг яриа ер нь өнгөрсөн 7 хоногийн хүртэл зогсоогүй. Тэгээ сүүлдээ бүр арайчтай ингээд улирал энэ тоглогчдгүйгээр эхлэх гэж байгаа юм биш үстэй гэдэг нийтлүүд араасаа гараа. Сошиалын постууд араасаа бүр ингээд сүүлдээ бүр ингээд халаглах байдал руу орсон явж ялаа шүү дээ. Тэр жигсаалт Russell Westbrook-ээр тэргүүлсэн тийм үү. Тэгвэл Russell Westbrook эцэст Sacramento Kings багтаа 1 жилийн 3.6 сая долларын гэрээ байгуулад энэхүү Sacramento Kings нэгдснээр бидний энэ 7 хоногийн ярилцах сэдв эхэлж байна. Тэгэхээр Russell Westbrook Sacramento Kings одоо альнаас нь чи эхэлж ярмаар байна. Энэ гэрээний ач холбогдлын талаар уу эсвэл Russell Westbrook-ийн Sacramento Kings үзүүлэх нөлөөний талаар уу? Гэхдээ за Russell Westbrook-с хэлээ л да. Яг түрүүний юун дээр дугаар дээр хоёлаа ярьсан чинь Russell Westbrook яагаад Denver-с тэ гэрээгээд одоо нөгөө яагаад одоо туслаад тэгээд явчих байгаа юм бол гэдгийг гайхс player option авахгүй явчихаар нь. Одоо энэ чинь Denver чинь хамгийн том контентеруудын нэг байхгүй энэ жил. Тэгээд мэдээж Russell Westbrook бас тэ замналдаа одоо энэ 10 хэдэн жил тоглосон замналдаа нэг бас бүгжтэй болчих гэж бодж л байгаа л гэдэг. Тэрэндээ тэгж ойрхоо очичээд яагаад тэрнээсээ татгалсан гайхаад байсан. Гэхдээ учир тайлгдсан шүү дээ. Хэрвээ Denver Nuggets Russell Westbrook player option аваад нэгдсэн бол талбай дээр гарахгүй гэсэн бүр юу нь бол rotation-с хаснаа гэсэн юм байл шүү дээ. Тэнгүүт нь манер яалтчгүй player option туслахаас аргагүй болсон байна. Тэр чинь бол ер нь бол боловсноор манай багаас зайлал гэсэн үг шүү дээ. Ер нь бол тэг маш боловсноор. Тэгээд тэрийг ямар нэгэн байдлаар илэрхийлээд ойлгуулсан байна тийм үү Westbrook-т. Тэг яг тэгсэн л байна л да. Тэгээд уусаа тэгээд Russell Westbrook-ийн хувьд бол дотроо л өөрийгөө бол хараагүй стил те одоо NBA-д байгаа сайн тоглогчдын сайн холбогчдын нэг гэж бодоод байгаа байхгүй. Тэгэхээр хаанагтай газар яг ингээд одоо meaningful минуттай тий яг ингээд хангалттай минутанд хангалттай талбай дээр гарах тэр сонголтыг өнөөдөр NBA-ийн 30 багаас ганц өгсөн Sacramento Kings суулж таруул гэж бодож байна. Тийм билээ. Sacramento-д очиод бэлтгэл хийж эхлэх байгаа. Гэхдээ хамгийн эхлээд багийнхаа нөгөө
бэлтгэлийн бааз дээр очдөг шүү дээ. Тэгээд сэтгүүлчид асуусан байлаа. Ross энэ 18 дахь улирал чиний сүүлчийн улирал уу гэснийг сэтгүүлч асуусан чи тэрэнд ингээд бүр ингэж хариулж байлаа. Тэгэхээр угаасаа одоо хүртэл өөрийгөө ингээд нөгөө нэг MVP үеийнхэн Russ Westbrook л гэж бодоод байгаа юм. За тийм биш юм а гэхэд ямар ч гэсэн одоо хүртэл өөрийгөө багт туслах хэмжээний чадвартай тийм тоглогч гэдэгтээ итгэсэн хэвээрээ баг тэр үйл харуулж байгаа юм. За энэ бол нэг хэрэг. Хүн өөртөө ер нь хүн хөтлөө итгэлтэй байж байгаад өгөх нь одоо буруу юм ерөөсөө биш. Тэр бол одоо хүн төрлөختийн сэтгэл зүйн байнга давуу тал. Тэгээд Russ Westbrook шиг тэмцэгч залуучууд бол тех хэрэгтэй. Гэхдээ Russ Westbrook-ыг авч Sacramento Kings-ийг яах ч за мэдээж сэлгэний холбогчоо хэлэх гэж байгаа. Гэхдээ сэлгэний холбогч Devin Carter тэдэнд байгаа шүү дээ. Дээрээс нь Russ Westbrook-ыг Los Angeles Clippers Denver Nuggets багууд яагаад хассан шалтгааныг тэд мэдчихэж байгаа шүү дээ. NBA дээр мэдчихэж байгаа. Тийм учраас Westbrook энэ 100 өөр багс ханал тавьсангүй. Sacramento Kings ярьсаар гал эцэст нэг гэрээ байгууллаа. Тэд яг яах ч вэ? Одоо бол миний бодлоор Sacramento Kings rebuild руу буцаал орж байгаа. Одоо rebuild руу орохосоор аргагүй. De'Aaron Fox гэдэг ганц одоо бага тойруулж босгож исэн хүн яваад гисэн. Хаяад яваад гисэн. Тэгээ уул нь Tyrese Halliburton гэдэг бас нэг ганган хүнийг авсан болно шүү дээ. De'Aaron Fox-аас сонголт хийгээд алдсан шүү дээ. Одоо тэгэхээр дахиад буцаал ихнээсээ одоо нэг тгээсээ эхлэхээс арга байхгүй. Харин тэр болтлоо одоо DeMar DeRozan чинь Russell Westbrook, Zach LaVine гэдэг нэг одоо юу ч нийгэмд гисэл багсад NBA-д нэг тийм байр суурьтай болсон одоо тоглогчныг цуглуулж тасалбар зараа ил гэж бодож байгаа юм бол үдэл гэж би бодож байгаа. Одоо чи ингээд бодлоо. Ингээд яг ингээд ростерыг ингээд харангуут яг энэ одоо баг амжилт гарах уу гэдэг асуулт хамгийн түрүүнд гарч иж байгаа. Тэгэд Keegan Murray гэдэг залууг авч үлдсэн, extension өгсөн. Миний бодлоор Keegan Murray extension хийгээл бэртсэн одоо NBA муу гэрэд нэг болцсон юм шиг санагдаад. Шууд гэрээ хингөөтэй. Тийм. Өндөр гэрээ хийсэн байхгүй. Keegan Murray шүү дээ. Тийм. Яг рол тоглогч, сайн рол тоглогч, залуу тоглогч. Гэхдээ хизээч франчайз тоглогч бол биш байхгүй. Тэгэхээр хитрхи урт тэгээд хитрхи өндөр extension өгч байгаа юм болоо гэж би бодод. Тэгээд одоо нөгөө Denver Nuggets MPG-ийн гэрэн дээр алдсан шүү дээ. Яг тэрнтэй адилхан юм болоо гэж. Гэхдээ яг одоо ингээ харахаар угсаад хинд өгшөө мөнгө төлөх юм зү. Тэгээд төлөө явж тахт гимүүлтэй. За ингээд Sacramento Kings-ийн энэ зуны хийсэн би хамгийн зөв зүйлийг бол Dennis Schroeder-ыг авсан явдал гэж бодож байгаа. Холбогчороо. Dennis Schroeder яг NBA-д энэ хүн одоо ингээд нөгөө аялагч л та нэг тогтсон газар удаан байж чаддаггүй нэг багт очиж сайн тоглож байгаа ч гэсэн ямар асуудал яг байдгийг характерийн асуудал байд юм эсвэл мэдэхгүй ингээд багууд татгалцаар ирсэн шүү дээ. Атлантагаас эхлээл татгалцсан. Сайн Lakers сайн тоглоод байхад нь татгалцсан шүү дээ. Бүсийн финалд хүрчихээд байхад. Гэхдээ авч үлдээсэн чи өөрөө ягаа player option туслаад тэгсэн чинь гэрээ олдог шүү дээ. Харин тийм. Яг яагаад гэхдээ ингээд тэг ямар нэг ингэ шалтгаанаар ингээд болдоггүй зэ. Тэгсэн чинь Sacramento Kings одоо нэгсэндээ сүүлийн одоо мэдхээр сүүл Атлантагаас явснаас хойш Dennis Schroeder-т урт хугацаанд итгэж байгаа цор ганц баг Sacramento Kings байхгүй. Тэгээ энэ 100 сая Dennis Schroeder шгшээ баг дээр яаж тоглолоо. Мэдээж Dennis Schroeder шгшээ баг дээр тоглох нэг өөр шгшээ баг дээр чинь суперстар штэ. NBA ирэхээр зүгээр нэг рол тоглож байгаа байхгүй. Тэгээ рол тоглогчид олж байгаа бөмбөгний эрх мэдэл холбогчийн эрх үүрэг суперстарт байгаа эрх мэдэл хоёр бол төсөөр гэдэг нь ойлгомжтой штэ. Тийм учраас тоглогч нар NBA-д ирэхээр одоо жишээ нь Darren Sharge тоглож чаддаггүй. Шгшээ дээр очихоор багийнхаа хамгийн чухал гол тоглогч нь болчиход байдаг байхгүй. Westbrook-ыг авсан биш Westbrook-ийн Dennis Schroeder-ыг авсан хамгийн чухал үйл бол. Гэхдээ Zach LaVine, DeMar DeRozan, Domantas Sabonis, Russell Westbrook, Malik Monk энэ тоглогч нар байгаа нөхцөлд энэ багаас хамгаалт хүсэж хэрэггүй байхгүй. Гэтэл энэ багийн дасгалжуулагч нь хингэж энэ багийн дасгалжуулагч нь хамгаалтын мэрэгжилтэнд Doug Christie байхгүй. Гараа ингээл ингэдэг Doug Christie шүү дээ. Ерөөсөө ийм хэцэгтэй юм биш үү? Дасгалжуулагч нь хамгаалтын мэрэгжилтэнд гэсэн чинь тоглогчд нь хамгаалдаг тоглогч нэг ширхэг чалах. Keon Ellis-ийг нэрлэхгүй бол Keon Ellis-ийг тооцохгүй бол бус нь бүгд хамгаалдаг тоглогч нар байхгүй. Keon Ellis-д гараа энэ жил яг 2 сая
2.3 сая. Extension одоо хүртэл хийгээг байгаа шүү дээ. Гэтэ яг юу нь болоогүй л дээ 2 сар extension 2 сараас өмнө зурх шүү дээ. Тэгэхээр Keanu Reeves-ийг авч үлдэх шүү дээ. Тэгээ Malik Monk-ийн трейдийг л хүлээж байгаа. Хэрвээ Malik Monk-ыг явуулж Keanu Reeves-ийг шууд extension өгөх хэрэгтэй болов гэж бодох юм. Тэгээ бас ингээд хараадсан Zach Lavine 47 сая, Sabonis 42 гэж бас амар өндөр дүнтэй гэрээнд байгаад байгаа байхгүй. Амжилт гаргадаг мөртлөө амар өндөр дүнтэй. Тэгээд Dark Crystal нэг юм хэлсэн байлээ. Би өчтөр уншаад жоохон инээдлэрсэн. Russ-ыг яаж ашиглах юм бэ гэсэн чинь let Russ be Russ. Яг тэрийг Lakers гэсэн, Clippers гэсэн, Denver Nuggets гэсэн яг тэгж тоглуулад хин ч амжилт олоогүй шүү дээ. Тэр яг тэрийг одоо дахиад ашиглана гэхэд надад жоохон инээдтэй л шиг санагдчих. Яг сайн наадах чинь хэлсэн чинь нөгөө сайн өнөөдөр уншсан өнөөдөр гарсан нэг нийтлэг байгаа шүү дээ. Ringer дээр гарсан. Тэр шууд панк гэж толгойд ороод ирлээ. Russ Westbrook яасан бэ гэхээр Lakers-ээс юу нь яагаад явсан бэ гэхээр ер нь бол Lakers тоглосон эхний жилийнхэн дараа зуны лиг дээр ингээд зуны лиг болдог шүү дээ. Lakers-ийн залуучууд ингээд очиж тоглолдог. Тэгсэн чинь зуны лиг дээр нэг талд нь LeBron очиж тоглож исэн юм байна. Гэхдээ сууж исэн юм байна. Сууцсан. Тийм. Гэхдээ Russ Westbrook-ийг суужсэн чинь нөгөө талд нь LeBron очиж суучдаг байхгүй. Тэгээд Lakers-ийн тоглогч нар очиод LeBron-тай гар мар өрөөд ингээд зохисны респектээ үзүүлсэн юм байна. Тэгсэн чинь Westbrook болохоор өөрийнхөө суудлын дээр суусаар байгаа тэгээд тэр чигтээ гараа авчихсан юм байна. Тэгээд тэр үед дасгалжуулагч нар Lakers-ийн туслах дасгалжуулагч нар ажиллаж байгаа. Тэд нар юу гэж ойлгосон бэхээр энэ хоёр чинь бүр хоорондоо юм ярихгүй хэмжээнд очсон юм уу те гэж гайхсан гэж. Тэгээд тэр нь юу вэ гэхээр ер нь яг LeBron болохоор хэвлэлийнхний өмнө Russ чигээр нь байлгыг гэж ярьдаг хэрнээсээ цаагаараа болохоор энэ Russell Westbrook-ийг хайрыгаар солиоч гэдэг шахалтыг Lakers-ийн удирдлагуудад үзүүлж исэн. Тэгээд ингээд нийтлэл нь амар өргөн өрөөнд бүр ингээд тодорхой маш нарийн жишээнүүд авсан тийм нийтлэл гарсан байна өнөөдөр. Чи тэр үн шиг нийтлэлийг уншаад юу гэж бодов? Ингээ яг нэг ийм юу яваад байгаа одоо narrative яваад байгаа. Ерөөсөө л одоо Russell Westbrook угаасаа ингээд decent хийж байгаа. Одоо ингээд унжаа тоглогч шүү дээ. Угаасаа карьерийн олон жил тоглолцсон. Насан ч ингээд явж гин үүргэрэл ч одоо багасч штэ NBA-д одоо 30 багаас ганц цалин гэхдээ non guarantee зөв баталгаагүй цалин өгж байгаа нэг л баг. Хасч болно штэ. Тий. Тэгэд энэ юун дээр хүрсэн шалтгаан нь Lakers-ээс эхэлсэн гэдэг байгаа байхгүй юу? Patrick Beverley-с авахгүй да тэгж ярьж эхэлж байгаа байхгүй юу? Нэг тийм narrative ингэж яваад байгаа байхгүй юу? Тэгэд тэр нь бол миний хувьд бол жоохон хитрхи юмыг ингэж яагаад байгаа юм болов? Дэвэргээд байгаа юм шиг л санагдав. Russell Westbrook яагаад Lakers Russell Westbrook-с ялах болсон шалтгаан нь ерөөсөө нийцээгүй шүү дээ. Ерөөсөө тоглолт нь нийцээгүй. Тэгээ манай нэрийн хийсэн 40 хэдэн саяар 40 хэдэн саяын цалин авчаад талбай дээр гаргаж байгаа хийсэн үйлдэлүүд нь үнэхээр бүр ингээд яах вэ гэмээр бүр хэлэх ч муу үг олдохгүй тийм шийдвэрүүдийг гаргаад бүр тэр үлрэлцэн тэр чигээр утаардаг шүү дээ. Тэгээ тэр нөгөө өнөөдрийн тэр артикл дээр бичсэн зүйл болохоор LeBron James дөнгөж үлрэл эхлэх 3 дахь тоглолтын дээр Blazers-тай тоглож байгаад нэг оноогоор хожиж яваад сүүлийн хэдэн секундэд Russell Westbrook шууд бөмбөг авч ишингуудаа голоос ингэ шидэд алдаад зөрүүлээд Blazers довтлоод нэг оноогоор хожиж байгаа. Тэгээ тэрний ингээд юу үзсэн гэж байна. Нөгөө фильм сешн дээр үзсэн гэж байна. Яг юу болоод нөгөө тэр чинь бичлэгээ үздэг шүү дээ. Багаараа үзээ сууж яхад нь LeBron уурлаа гараа авсан гэж байна. LeBron уурлаа гараа авсан чинь AD Hons нь уурлаа гараа авсан. Тэгээд тэгсэн чинь Patrick Beverley Russ гэсэн чинь би тэгвэл одоо ингээ гараа авчих юм гэсэн чинь Patrick Beverley ингээ тайвшруулад үлдээсэн. Үгүй явахгүй штэ яахгүй штэ. Тэгээд хэдүүлээ ингээ ярилцсан энэ төргээд нэг тиймэрхүү юм болоод өнгөрсөн гэж байна. Тэгэхээр л чинь яг тэрнээс болоод Russell Westbrook-ийн тэр нэг шийдвэрүүдээс болоод тэгэл хувцас солих хүрээнд ерөөсөө тэр chemistry байхгүй л байсан баг. Тэгээд салхаас өөр яах юм тийм үстэй. Өнгөрсөн улирлын дундуур хоёлоо ярьжсэн бол Russell Westbrook Denver Nuggets-ийн хувцас солих хүрээнд ингээд өргөс болоод байна гэдэг зүйлийг Denver нэг тоглож ярьсан гэдээ ярьжсэн шүү дээ.
Расын хийж байгаа тэр тоглоомуд ч юм уу тэр байгаа байдал нь юм профешнл тамирчин шиг бишээ гэж нэг тамирчин дургу байна гэж хоёлоо Майкл Портер Жуниор юм байлгүй дээ эсвэл Кристиан Браун юм байлгүй дээ гэж ярьжсэн. Яг л тэр зүйл давтагдсан л даа Лекс тэр болсон зүйл чинь. Тэгээ хардаа Манайр Иго ихий том байгаад байгаа байхгүй юу? Тий. Никола Йокичийн 30-20 хийдэг тоглолт шүү дээ. Оксигийн эсрэг тоглоод. Тэр тоглолтод хожигдсан шүү дээ нэр нагц. Тэгтээ хамгийн зөвсгөл нэг Russ Westbrook яг очиод ганцаараа очиод шийдэнд ороос алддаггүй юу? Guarantee open play болчихсон. Тэгээд чиггүй чи одоо ингэсэн гоо анх би бүр одоо ингээ амарчингийн үгийг санаж байна. Denver Nuggets Russ Westbrook-ийг авах та. Russ Westbrook манай багт бол жарганаа. Lakers энэ тоглогчийг ингээд новшуулгацсан. Тийм учраас бид нар энэ тоглогчийг тэр Russ Westbrook үнэхээр ингээ улирлыг сайн эхлүүлж байгаа. Тэгтээ Russ Westbrook-д хоёрхан зам байдаг байхгүй юу? Тоглогчийн хуваар багтаа тус оруулах. Нэг нь үнэхээр сайн тоглоод багтаа хожил авчих хэмжээнд нөлөөлөх. Нөгөөх нь үнэхээр байж боломгүй тэнэг шийдвэрүүдийг гаргаад бага хожигдох гол шалтгаан болдог. Хизээч энэ хоёрын аль нэг нь ингэж дардан байна гэж бодох. Заавал ээлжилдэг ч юм уу. Ингэдэг. Нэг оройн зургатаар магтуулдаг, дараагийн оройн орон нутгийнхаа зургатаар бүүлүүлдэг, фэнүүд дундаа алуулдаг. Clippers дээр тэр Lakers дээр тэр Denver дээр ч тэр энэ магтагдсан. Sacramento дээр ч магтагдана. Давтаггүй яг ясам дээр бид нар марчаад байгаа болохоос OKC дээр ч гэсэн OKC Durant Westbrook садлах болсон шалтгаан Westbrook л байсан шүү дээ тухайд. Тэ чинь Westbrook-ийн бас тэнэг алдаанууд чи тэр юм дээр гардаг шүү дээ. Finals дээр Miami точиж. Гардаг шүү дээ. Тэгээд ер нь бол ингээд одоо ингээд хардаа би дээр хиний пост хин бичсэн байлаа. Lakers очиосоо өмнө энэ хүн чинь triple double хийжсэн юм баггүй. Triple double хийжсэн гайхалтай. Гэхдээ ямар ч тийм expectation-гүй багт байхгүй. Ямар ч амжилт хүлээгдэхээгүй газар. Бараг миний бодлоор stat pad гэдэг шүү дээ нөгөө. Өөр оноо цуглуулдаг, stat цуглуулдаг. Тийм л зүйл хийсэн баггүй ер нь бол. Тэгээ ингээд системтэй яг ингээд багийн сагсан бөмбөг тоглох байгаа газар очихороо хамгийн тэнэг алдаануудыг багтаа нөгөө сайнэр биш муугаар нөлөөлөд болчиход байдаг. Чи хараа Clippers-ийг санаж байна уу? Бас яг Lakers-ийг тэгсэн одоо Clippers энэ үнстэй шал хондоо гэсэн чинь Clippers сүулдэ яалаа бенчэн дээр суулгаж яагаад хождог болсон шүү дээ. Дөрөв өдөр тоглосон шүү дээ. Тий. Тэгжээж хождог болсон. Манай гарахаараа хожигдоод байдаг. Тэнгүүд яг хин адилхан санаж байна. Clippers бас яг адилхан. Russ-ыг яг Russ-аар байлгамаар байна. Ноо. Яг тэгэхээр хожигдоодсан байхгүй. Тэгэхээр яг энэ зүйл яг давтагдана. Гэхдээ нэг одоо ялгаатай зүйл нь Sacramento Kings одоо ямар ч expectation ямар ч юм хожно гэсэн тэнцээс хүлээлт нэгч байхгүй учраас жиг Russ-аараа байж магадгүй юм да. Санаж байгаа бол Bubble 2020 онд Bubble Lakers Houston Rockets-тэй бүсийн финалд л 2 дугаар шатанд хааш тоглоход Lakers яаж Houston Rockets-ыг хоцсон бэ гэхээр Westbrook-ыг хамгаалаагүй байхгүй. Westbrook-ыг хамгаалж байсан хүн төвөд харцсан байхгүй. Энэ бол NBA-гийн тоглогчийг бүр MVP төвшөнд байж бол MVP төвшний MVP тоглогчийг хамгийн үл хүндэтгсэн хэрэг. Энэ хамгаалтын арга техникийг одоо тэр цагаас хойш NBA-гийн багууд Russ Westbrook төр хэрэгжүүлж байгаа шүү дээ. Тийм учраас одоо юу гэдэг өнгөрсөн жил харьцангуй сайн шийдсэн. Тэгээд зүгээр үнэхээр Russ Westbrook гэдэг тоглогчийг одоо ирээдүйн алдрын тахимын гишүүн статистикаараа ингээд юу ярих вэ энэ тоглогчтой манлайлцсан. Түүхэнд байгаагүй тэр зүйлийг бүтээсэн. Гэхдээ Sacramento Kings багт энэ Russell Westbrook-ыг аваад одоо байгаа Sacramento Kings баг амжилт үзүүлнэ гэж би бол no гэж хэлмээр байгаа. Sacramento Kings баг энэ асуултыг маш тодорхой асууж байна. Sacramento Kings багийн ирэх хөлөрлийн амжилтыг чиний зүгээс юу гэж таамаглаж байна? Play бүр сайн тоглох гэхэд play нь болоо гэж бодож байна миний бодлоор. Одоо Sabonis хараад Keegan Murray бэртэлтэй Sabonis бас бэртэлчдэг бүтэн үлрэл тоглолтгүй. Тэгээ Zach LaVine яадаг үлээ. Тэгээ DeMar DeRozan хин блэ. Ингээд харсан чинь 3-аас шидэх юу нь бас юм баг юм бэлээ шүү дээ. Энд чинь шиддэг хүн баг болчиход байгаа юм бэлээ шүү дээ. Malik Monk хин хоёр Zach LaVine шидэх юм. Тэгээ бусд нь бол шидэхгүй юм бэлээ шүү дээ. Keegan Murray шидэл дээ. Keegan Murray харин бэртцсэн шүү дээ. Одоо тэгээ Keegan Murray байхгүй болонгод бэртэлтэйгээр тооцоолоо байхгүй. Тэгээ Russell Westbrook
Russell Westbrook авчирхаар бүр шидэлтэй хувь нь бүр багасна. Тэгэхээр энэ багаас бол би бол өстой юу ч хэлэхгүй нөө. Тэгэл ингэж өнгөрч явсараа л дуусах. Би тэгээд аль хэдийн өөр нөгөө багтаа бэлтгэлч хийгээгүй шүү дээ. Тэгсэн чи өнөөдөр тэгээд бичсэн шүү дээ. Багийнх нь хэрвээ Расыг 4-р үед бенчэн дээр суулгачвал Рас яах вэ гэдгээс айж ийн гэдэг чи NBA тэр яриа байгаад байгаа байхгүй юу? Russell Westbrook-ийг бенчэн дээр сэлгэн суулгачингоо тэр хүн бүр ингээд солиотой байдаг байхгүй юу? Харин болох байдаг. Айцтай, тийм айцтай шүү дээ. Одоо тоглож эхлэх багт. Гүү харин улирал эхлэв. Come on, улирал өнөөдөр эхлэх гэж штэ тий. Тэгж яхад эхний дөнгөж тоглолт явахд ч ихтгэж жагаад аль хэзээ тэг гэрийн баталгаа дуусгаа хамгийн сүүл хэд хоногийн өмнө авсан тоглогчоос ингэж айж ин гэдэг бол үнэхээр солиоттой зүйл гэмээр байна. Гэтэ Russell Westbrook-ийн Sacramento Kings дэх улирал одоо 18 дахь улирал нь дээрээс нь Sacramento Kings гэдэг өрнөд бүсэн ээлжид нэгэн багт хийх аялал хэр удаа хугацаанд үргэлжлэх үү гэдэг сонирхолтой байна. Энэ талаар бид улирлын турш ярих болно. Ингээд дараагийн сэдв рүү орцгоё. Game Point podcast үргэлжилж байна. Мөнгөсөн амралтын өдрөөр бас нэгэн томхон үйл явдал гарсан юу вэ гэхээр улирал эхлэхийн өмнө тоглогч нар гэрээгээ сунгадаг. Гэхдээ энэ ихэвчлэн rookie тоглогч нар дээр тохиолддог бол NBA-гийн домог тоглогч ирээдүйн алдрын танхимын гишүүн лигийн MVP, финалийн 2 удаагийн MVP Kevin Durant Houston Rockets багтаа 2 жилийн $90 сая гэрээ байгуулсан явдал байлаа. Энэ бол Kevin Durant-ийн хувьд 37 настай энэ тоглогчийн хувьд дахиад энэ үйлрэлийг оролцуулаад тэрнээс гадна 2 жилийн гэрээ гэдэг дахиад 3 жилийн гэрээ хийнэ гэдэг бол 40 нас хүртэл энэ баг тоглоно. Магадгүй энэ түүний замналын хамгийн сүүлчийн баг байх болно гэдгийг албан бусаар зарлж байгаа хэлбэр юм болов гэж харлаа. Kevin Durant-ийн гэрээний талаар одоо чиний бодлыг сонсъё. Би бол яг 2 жилийн 40 би Kevin Durant-ийн сая 100 ярихтай баг дахиад баг max extension авах тухай юм яриадсэн шүү дээ. Тэгээд тэгжээснаа ингээд жилийн 45 сая дээр бууж ийн гэдэг бол маш сайн гэрээ. Тэгээд багаж сайн бодлоо гэж би бодчих. Тэгэхээр энэ мөнгийг за баг арай ч хүрхгүй л дээ. Гэхдээ баг энэ мөнгийг Jalen Green түр жил хийцэн лсэн бохоггүй. Өгөхөр л тийм гэрээсэн бохоггүй. Тэгэхээр одоо Kevin Durant-д өгж ийн гэдэг бол энэ бол it's worth it. Яг хангалттай аль нь хангалттай юм болоо гэж бодчих шүү дээ. Тэгээд 45 гэдэг чинь бас нэлээд пейкат хийсэн байхгүй. Тэ? Kevin Durant нийтдээ 30 саяг нэг үлрэлд 15 сая гэсэн ба. Харин тийм тэгэхээр чинь 15 сая гэдэг чинь бага мөнгө биш шүү дээ. Харин 15 сая шүү дээ. Тэгэхээр Kevin Durant аль хэдийн одоо ирээдүгөө за Houston Rockets-тай ингээд яваад дуусах юм байна гэдгийг одоо төлөвлөж байгаа юм байна. Харин өнөөдөр хин ч гэсэн хэлсэн, Shams ч гэсэн ирж л шүү дээ. Яг энэ юу цагаараа юу гэж нэхэр Kevin Durant Houston Rockets-ийн өмсгөлтэй retire болох юм байна гэсэн үг болоо гэж ирж ийл шүү дээ. Би ч гэсэн яг тэгж бодож байна. Энэ үлрэлд Kevin Durant 54.7 саяын цалин авч байгаа. 9 саяыг багасгаж авч ийн гэсэн үг одоо авч байгаа гэсэн. Тийм. Тэгэд бас нэг жоохон нэг харамсалтай зүйл байна. Яг энэс болсон чигүй гэхтэй нөгөө санхүүгийн ингээ харахаар энэ бол нөлөөлчлөө бол да. Tari Eason гэдэг залуу тоглогч өнөөдөр extension хийж чадсангүй. Өнөөдөр бол сүүлийнх нь өдрөөс нь тэгээд Tari Eason дараа жил restricted free agent болно. Багаас хамааралтай. Тэгэхээр яг энэ драма Kuminga-гийн драма яасан драма нь одоо яг Houston дээр Tari Eason дээр гарч ирэх юм бол би бол Tari Eason айгүй нэлийн дуртай. Тэгээд энэ залуу extension авч чадаагүй нь жоохон харамсалтай болж. Гэтэ нэг ийм нөгөө олон залуу тоглогчтой багт нэг гайд хардаг ингээд 2 дахь 3 дахь жилээс ингээд сонголт хийх болдог хэнийг авч үлдэх вэ хэнийг явуулах вэ гэдэг сонголт хийх болдог. Тэгээд эхнээс ингээд Tari Eason ингээд гарч ирж байгаа юм болов гэж бодож. Сая хин Memphis ч гэсэн тэгсэн шүү дээ. Хэнийг явуулаад Triple J-г авч үлдчихэж шүү дээ. Тийм. Kevin Durant-ийн энэ гаргасан цалингаа багасгаж байгаа шийдвэр бол шууд Tari Eason-ыг авч үлдэх гэсэн шийдвэр юм болоо гэж би хувьдаа харсан юм. Цалингийн цэсийг ингээ харангууд Kevin Durant ирэх жилээс ингээ 60 сая биш 45 сая болоод ирэхээр Tari Eason-д гэрээ өгөө цаана чөлөө тагантаас тоглогч сонгох боломж бүрдэж байгаа байхгүй.
Гэхдээ яагаад өнөөдөр зүүн бүсийн цагаар 3 цагаас баруун бүсийн цагаар 6 цагаас өмнө гэрээ хийгцэнгүй гэхээр тар хийсний илүү ихийг л хүссэн. Эсвэл гараанд гарахыг л хүссэн. Тэм учраас энэ залууд угаасаа тесрэлт нь байгаа, шидэлт нь байгаа, биеийн нь байгаа минут нь л байхгүй байгаа шүү дээ, тий. Houston Rockets энэ тоглогчийг алдах юм бол хайрын. Тэм учраас нөгөө нэг альва нэг баг энэ үгийг би өмнө хэлчихсэн. Санхүүгийн алдаа гаргахаараа л тэр баг аврах боломжоо өггүй гэдэг шүү дээ. Memphis Grizzlies, Marc Gasol, Zibo, Mike Conley, Tony Allen гоё явж байгаад Chandler Parsons гэрээ өгөөл тэр багийн аврах боломж бодоо олж ирсэн шүү дээ. Хэрвээ Golden State Warriors баг Stephen Curry чи шагаачин гимтэлтэй Steph, тийм учраас биднийг ойлгоорой. Чамд 11 саяын гэрээ өгье. Окей, Steph ухаалаг ганц. Тэгээд окей, би өөрөө эсэрчлэг мэдэн, тийм учраас 11 саяыг авъя. Хэрвээ тгээгүй бол тэдэнд Андре Игудалаг авах боломж гарахгүй байсан байхгүй. Steph тэр үед шууд өндөр макс гэн. Тэр Steph одоо Тайлоос хаана явж байна? Хятадд явж байна хаана. Гэтэл Steph Тайлоосондоо ижил хэмжээний цалин авахыг зөвшөөрч ирсэн байхгүй. Энэ санхүүгийн хувьд ашигтай нүүдэл. Ингээд харахад гэтэл Houston Rockets-ийн миний гаргасан одоо энэ алдаа бол Dorian Finney-Smith-ийг яах гэж авч байгаа. Тэгээд Dorian Finney-Smith-ийг авснаасаа болоод Tari Eason-ыг алдах гэж байгаа бол уучлаарай Kevin Durant-ийг энэ гаргасан золиос амар үр дүнг болох гэдэг байхгүй. Тэгэхээр би энэ дэр тим алдаага гаргацсан бол өнөөдөр би Tari Eason-д за Kevin Durant зай гаргаад өгчлээ үлдээчлээ энэ ямар гоё ингээ өгөөмөр нөгөө хэн бүр тэгсэн байлээ шүү дээ. Нөгөө Amen Thompson чинь ингээ Steph гоё нөгөө KD 30 саяыг хаслаа энэ тэрэ гэдгсэн чинь яасан гинэ гэдгснэ. Юу өгөөмөр ингээ тэгцүүлэн шүү дээ. Тэгэхээр чин тэгвэр тэгж ингээ одоо хүмүүс реакц гаргахаар хэмжээнд үйл гаргаж чад Houston Rockets өөрсдөө ализын тэр алдаага хийцэх юм болов гэж бодоод байх юм. Гэтэ ямар ч байсан Kevin Durant-ийн өөрөөсөө 30 саяыг хасаад Houston Rockets-ыг боцсон шийдвэр бол надад таалагдлаа. Яг үнэндээ Ramona Shelburne гэсэн өнөдөр хэлж байна. Ингээд KD шиг юм одоо юм супер тоглогч нар цалингаа хасъя гэдээ яг үнэндээ хастгын цөөхөн гэж. LeBron-ыг харалт өнгөрсөн жил хасаагүй штэ гэж шавж байгаа байхгүй. Би багаа сайжруулмаар сайн багтаа болгомоор гэхдээ гिचэд багаа хасаагүй. Одоо Bron-ыг авсан тулдаал 1-2 саяыг хассан уу юу гэж байгаа байхгүй. Гэт яг супер одод би ингээ сайн багтаа болмоор өнөдөр гэсэн мөртлөөсөө өөрөө авах ёстой цалингаа бүгдийг авдаг. Гэтэл Kevin Durant гэсэнгүй энэ бол супер одуудаас бас гаргадаг хоорхон зан чанар. Тэгээ хамаагүй бол KD одоо тийм мууд чаддаг юм бол нөө одоо ч KD одоо prime багийг манлайлаад финалд гаргахаар байлаа шүү дээ. Тэгээ Houston Rockets нөө Fred эхний дугаар дэлгэсэн Fred VanVleet-ийг гэмтээд би энэ багийн expectation унчлаа гэсэн чинь биний буруу байсан юм байна. Би яарсан юм байна. Oh my god. Энэ багч одоо сая Amen Thompson-ыг холбогчоор гаргаад KD-г 2 номер дээр гаргаж үзлээс би тэр үед одоо яаж галзуураад байгаа юм бол гэсэн тэр загсан мөнгөийг классикаар тоглож үзүүлсэн шүү дээ. Эсэл лөө дараагийн тоглолтын дээр намхан гарч үзүүлсэн. Йоо. Юу гэж юм бэ? Amen Thompson-ыг point guard хийнгээ тэгж яриадсан бохоо би тэгээд би надад ч тоглоод буугаагүй л дээ. Гэхдээ тэр асуудалгүй л юм шиг санагдсан. Тэр Reed Shepard ч гэсэн маш сайн байлээ. Ой тийм. Reed Shepard нэг тоглолтод яасан бэ? Юу. Үгүй тийм. Эртэл энэ баг асуудал хүн байлээ л гэж харсан би. Гэтэ мэдээж яг VanVleet байсантай харьцуулахад мэдээж жоохон асуудал тулгарна л да. Гэтэл ямар юм бэ? Тэгээд амар өндөр болж байгаа зү тэр нэг лайн ап ингээ харсан чинь Amen Thompson, Jabari вообще тэгээд хоёр дээр KD юм уу? Тийм шүү дээ. Jabari чинь 3 дээр. 4 дээр Шингүүн тэгээд 5 дээр Adams бүр нэг хан хэрэм юм аа шүү дээ. Зүгээр нэг зүйл хин ч орох юм. Тэгээ ажиглагдсан Alpha-ийн Шингүүн энэ үйлрэлд ер нь бол тийм нэг яг өнгөрсөн жил шиг тийм амар usage rate гэдэг чинь тийм айгүй их ашиглагдахгүй маань. Нэг талаараа энэ Alpha-ийн Шингүүний үед муу мэд юм шиг боловч нөгөө талаараа явахаар миний Houston Rockets-ийн хувьд сайн мэд байхгүй. Шингүүнийг 40 минут 35 минут ашиглаад 30 минут ашиглая 29 минут ашиглая хангалттай авахыг авчи. Бусдыг нь Capella нөгөө одоостой авчирсан Dorian Finney, Jabari Smith-тэй даатгаад хамгаалтантай. Тэгэх юм бол хамгаалтанд байгаа сайжрах юм байна. Дээрэс нь
шингүүнээс хамааралтай сагсан бөмбөг багасна гэхэр чинь Houston Rockets KD гэдэг бусдад нь Аме Томпсонд ирэх мэдл очих юм байна гэж би өөртөө харсан шүү. Тэгэхээр энэ бол тийм муу мэдээ бол яагаад биш. Тэгээд нөгөө холбогч гимцнийхэн дараа тэр нөгөө Westbrook дээр бид рүү хэлье гэж байгаа марч. Холбогч гимцнийхэн дараа KD-гээс нөгөө сэтгүүлч асуусан. Ингээд Russell Westbrook ингээд одоо ингээд танай холбогчийн дутагдaltaй болсон. Russell Westbrook-ыг ирүүл явах уу гэж. Russell ирчүүл гоё юм шүү дээ. Тэр бол дипломат хариулт байхгүй юу? Цаашаа хаалгаар гараад багийнхаа менежер KD юу гэж хэлсэн баталгаатай вэхээр тим байхгүй шүү л гэж хэлсэн баг. Тийм үстэй. Тэгвэл би гэрээ сунгахгүй шүү л гэж хэлсэн баг. Гэтэ сая чи нөгөө юу үзсэн үү? Starting 5. Starting 5 дээр тэр Kevin Durant тэгжил штэ. Westbrook тэр хоёрыг салснаа нэг ярихгүй. Гэтэ Harden-аас салснаа айгүй хэржил штэ. Бид нар өстө тэр өстө амар гонигтэй зүйл болсон гэд. Шок болсон тийм. Тэрэн тий OKC тэрэн дээр амар том алдсан байгаас бас ингээд одоо ингээд эргээд бодохоор дахиад 1 жил юм уу 2 жил явцсан байсан бол юу ч болоо л. Хонцээ шалгон дээр Harden ч гэсэн өөрөө дургүй байсан байл шүү дээ. Бид нар чинь сая финалд гарчаад хахад намайг сольжиж байгаа юм уу гэд. Тэ. Тэрийг эхлүүлээд орхисон байгаа. Үзэж дуусгаагүй. Ойрд зав мотол байгаа. Тэгээд үз дуусах надад л Halliburton тэр гимтэж байгаагаар эхлэлийн гэсэн чинь ингээл шар ус басаад яа. Тэгэл ихэлсэн гоё лээ. Гоё яста гоё лээ. Сонирхолтой болоод ингээд бүх юм болоод өнгөснөө дараа ингээд харсан чи. Тэгээд нэрээ KD яг би бас тэгж бодож байсан шүү. KD хөөх ингэж амар Harden-ыг явуулахад ингэж амар хүлээж авч ирсэн юм уу гэж ялцгүй бодсон шүү. Gamepoint podcast-ийн event тэтгэгч үе мөчний шингэн доктор Joint Movement Colcosamine ажиллаж байна. За үений эрүүл мэндийг урт хугацаанд дэмжих үе мөчнийг өвдөлтөөс сэргийлэх, уян хаттан байдлыг нэмэгдүүлэх үр дүнтэй арга гэж зөвлөмөр байна. За өдөр тутмын амьдралд Colcosamine хэрэглэснээр үений эрүүл мэндийг хамгаалж илүү эрчимтэй хөдөлгөөнтэй байхад туслах юм. Спортоор тоглож байгаад гинтл авсан. Ер нь тамирчин. За тэгээд үе мөчний өвдөлтөд өндөр наст ингээд бүх хүнд энэ бүтээгдэхүүнийг зөвлөж яагаад гэх юм бол энэ танд маш хэрэгтэй бүтээгдэхүүнийг бид санал болгож байгаа юм шүү. Тэгэхээр бүх сүлжээ эмийн сан болон E-Mart номин сүлжээ дэлгүүрүүдээр 99,000 төгрөгөөр худалдаалагдаж байгаа Colcosamine хондротын нэг та бүхэнд санал болгож байна. Цогц найрлага бүхий үе мөчний шингэн доктор. Үе мөчний өрөвсөл, өвдөлттэй, бэртэл гэмтэлтэй, спортоор хичээлдэг, ахмад настан, суугаа ажил хийдэг бүх хүмүүст тохиромжтой. Энэхүү бэлтгэл нь өрөвсөл болон өвдөлтийг намдааж, эдгэрэлтийг түргэсгэж, үений шингэнийг нөгснөөр үе мөчний хэвийн үйл ажиллагааг дэмжинэ. Үе мөчний шингэн доктор. Gamepoint podcast үргэлжилж байна. Ивент тэтгэгчтэй баярлалаа. Бидний дараагийн ярилцах бол өнгөрсөн амралтын өдрүүдийн гол сэдэв болсон Portland Trail Blazers баг байлаа. Энэ 100 Damian Lillard-ыг гэрээ байгуулж авсан Portland Trail Blazers баг өнгөрсөн амралтын өдөр 2 залуу тоглогчтойгоо гэрээ байгууллаа. Tumani Camara, Shaden Sharp хоёртойгоо тэр 4 жилийн гэрээг сунгаснаа төлөөлөгчөөрөө дамжуулан аль биесээр мэдгдсэн. Тэгэхээр од хоёул энэ гэрээний талаар ярилцъя гэж бодож байна. Дээрэс нь Damian Lillard-ийн гэрээг оруулах юм бол энэ багч ингээ 3 гэрээ хэлээ. Дээрэс нь Drew Holiday-г авчирсан тийм. Jan Hansen гээд хитэд Jokic-ийг авчирсан гээд энэ багт ер нь болж байгаа зүйл маш их байна. Болохгүйгээ ганц хүн гүйл Jeremy Grant л байна л да. Бусдаар бүх юм гоё болж байна. Яг тий. Jeremy Grant, Danny Avdia түрүүжидээс хойш маш сайн тоглож байна. Ер нь Blazers-д очсноос хойш, Blazers руу очсноос хойш маш сайн үр бүтээлтэй сайн тоглож байгаа. Тэгээд Danny Avdia гэдэг ирээдүйтэй сайхан залуу байна. Ер нь бол гой залуучууд бүрдчихлээ. Энэ жилд ч гэсэн ер нь бол за Damian Lillard байхгүй. Гэхдээ энэ олон залуучууд бас нэг битүү мөр гэдэг лээ. Тэр шиг бас сюрприз барьж магадгүй багуудын тоонд. За яг бүр плей-ний 1-6 руу бүр айхтар орж чадахгүй байлаа гэхэд плей-ин дотор бол аюул тарж магадгүй л баг шүү. Би бол тэгж бодож. Бүр тэг дээшээ гарч ирнэ бодож байна. Тийм, би бол тэгж бодож байна. Одоо угсаа эн чинь залуу тоглогч нар байна. Одоо
хожигдох ямар шаардлага байхгүй шүү дээ. Одоо харин энэ дээр одоо жинхэнэ залуу тоглогчроо develop хийж ер нь бол хожиж эхлэхгүй бол одоо хожиж эхлэх цаг нь бол болсон гэж бодож байна. Тэ энэ би бол ингэж заахын дандаа юмыг сөргөөр харна гэж яг мэдээж энэ багч одоо хожиж эхлэх цаг нь болцсон. Гэхдээ энэ баг нэг алдаа хийсэн шүү дээ драфт дээр. Скут Хендерсон драфтын номер 2-оор аваа шүү дээ бүр. Гэсэн шүү дээ. Тэгээд Скут Хендерсон орж ирснээс хойш яаж тоглож байгаа вэ? Өнгөрсөн үеэл хідэн тоглолт гэмтлийн бол масамжлаа. Одоо бас гэмтэлтэй байгаагүй юу? Би бас тэгж санаадах юм. Тэгээд Скут Хендерсон тоглохгүй Drew Holiday тоглоод холбоод эхлэнгүүд яг ингээд гой болоод эхэлж байгаа байхгүй. Тэр Скут Хендерсон бол энэ багийн хийсэн балдаанууд наа. Гэхдээ Туманы Камараг шүү дээ. Улирал эхлэх үе өнгөрсөн улирлын сүүлээс эхлээд сольж магадгүй гэдэг яриа гарсан. Яг бол Туманы Камара чинь драфтын 2 дугаар дойргийн 52 дахь сонголт билүү бүр тэр хойно тоглож байгаа байхгүй. Хаагар. Тийм. Дэйт нөгөө нэг бид нар Майктай хамт тоглож исэн Дэйтнээс нь хойш мэдэн шүү дээ энэ залууг 3 шиддэг. Тэгээ энэ бид ороод ирсэн энэ тоглогч чинь what бүр ийм хамгаалттай юм уу гэмээр бүр ингээд өсөж хөгжөөд ивжээд өөргөө харуулаа 4 жилийн 82 сая доллар жилийн 20 сая долларыг зүгээр нэг тоглогчд NBA-гийн ямарч баг өгөхгүй тэр 1000 залуу байлаа гэх. Тэгэхээр Туманы Камара тим хэмжээний үн цэнэ хүрсэн байхгүй. За дээрээс Өнөөдөр хараа яг тэрэн дээр чи одоо энэ үнэлгээ болно шүү дээ. Яг одоо ихний extension-ыг rookie extension дээр бол маш өндөр байгаа байхгүй. Aaron Nesmith шүү дээ. Indiana Pacers өнөөдөр 2 жилийн 40 сая юунд орж шүү дээ. Extension авч. Тэр хүн гэхдээ шүү дээ. NBA-ийн finals очсон. Хүн шүү дээ. Тэгчээд 40 саяг 2 жилийн 40 саяг гэрээж хахад Туманы Камара Blazers ингэж тоглоо тэгээ rookie extension анхныхын extension ийм өндөр байна гэдэг чинь бас гайхалтай. Сайн байна. Ирээдүг тэгж харж штэ. Тийм. Дээрэс нь Shaden Sharp бүр 4 жилийн 90 саяг өгч байгаа. Бүр илүү өгч байгаа. За Sharp бол мэдээж хүлээлт өндөр байгаа. Тэгтээ Mark Spears үлээ сайн алтрын тагмагчсан сэтгүүлч Mark Spears аналист Mark Spears энэ жил Shaden Sharp-ийн тесрэлтийн жил байвал битгий хахаараа гэж жиргсэн байсныг би бас харсан байхгүй. Тэгэд за энэ залуу ямар ч байсан угаасаа ингээд нөгөө ингээд тесэрч гарч ирээд байдаг. Гэхдээ нөгөө ялахгүй байгаа учраас анхаарлын төвд орохгүй байгаа шүү дээ. Тэгээ энэ жилээс ялж эхэлж ижил ингэж анхаарлын төвд орох юм байна да. Дээрээс нь бүр Sharp-ыг бүр гангарна гэж байгаа юм байна да гэж харсан байхгүй. Тэнгүүд чинь энэ баг дээр нэг асуудал байсан. Сэтгүүлчид удирдал эхлэх юм асуусан Jeremy Grant-аас та ингээд сэлгэнээс тоглуул яах вэ гэсэн чинь сэлгэнээс над юусоо төсөөлөгдөхгүй байна гэж хэлсэн байхгүй. Jeremy Grant бол энэ Portland Trail Blazers-ийн сүүлийн жилүүд гаргасан бас хамгийн том алдаанууд нэг. Хитрхи overrated гэрээ өгсөн. Энэ муу гэрийг хинч авахыг хүсдэг үү одоо? Солих гээд хинч авахыг хүсдэг үү? Тэг fail гэрэнүүд нэг штэ. Хөдлөхөд амар хэцүү 32 сар, 34 сар, 36 гээ одоо дахиад 3 жил штэ нүнд. Тэгээ гол нь бүтэн үйлрэл тоглохгүй байгаа нэмгийг багс хэцүү те. Аюу их бэртэн. Тэгэхээр бас энэ үнэ гэрэл үнэхээр юу үнэлгээ нь бүр л доош явнаад байна л да. Энэ гэрэнээс салчих юм бол бас л ирээдүй бол байж тээ. Portland. Чи хараа Portland Kings 2-ыг харьцуулбал чамд аль нь илүү байгаа юм шиг санагч байна. Юугаар аль нь илүү байгаа? Энэ жил roster харал тий. Би Kings гинэ. Kings гэж юу? Тий. За яг тийм л арай зузаан бүрэлдэхүүнтэй юм тий. Гэхдээ энэ хэвчтэй тий. Гэхдээ одоо ингээд явж байгаа энэ наадах чинь чиний асуулт энэ жил шүү дээ. Ирээдүйн их мэдээж Portland илүү байхгүй. Ирж яваа цаг. Нэг нь ингэж байгаа, нэг нь ингэж байгаа. Тий. Тэгээд тэр Jeremy Grant нөгөө контакт хийхийг эмчнэрийн зөвшөөрөөд улирлын нээлтэнд оролцож магадгүй гэж байна. Тэгэхээр за ингээд Shaden Sharp ингээд тэгээд тэр Danny Avdia ингээд гараад ингээд ямар сайн тоглоод байгаа тий. Ингээд гой баг бүрчээд хахад ингээд шавруулсан гэрэнүүд байгаа даа. Гэхдээ гой гэгээлэг зүйлсүүд байгаа юу гэхээр Ян Хансон гэдэг тоглогч за Хятадын шгшээ тоглож ирснээр манай үзэгчид мэднэ. Монгол дэрс тоглосноор ч мэднэ. Гэхдээ энэ залуу ерөөсө Portland хотын хэвлэл мэдээллийн анхаарлыг татчихин шууд. Сая тэр нэг тоглолтын дээр уйлсан юм байл чи тэрийг харсан уу? Хожигчод үлээ. Нэг юу алдчихаачлаа нэг уйлаас утсан тий.
Тэр хүн hungry шүү дээ. Өлсгөлэн биш дээ. Шартаа. Тэгээд тэр дамжуултууд бөмбөг гаргаж байгаа хамгаалагчаа уншиж байгаа. Тэр залуу Йокич ч анх орж ирэхдээ юм байгаагүй шүү дээ яг үндэ. Тий. Тэгэхээр тэр залуугийн 90 үе ирэх юм бэлээ. Ингээ бодохоор Jeremy Grant-ийн гэр Scoot Henderson-ы хоёрыг ингээд энэ багаас аваа хайчих юм бол Sharp, Drew Holiday, Damian Lillard-тай хэдэн жилийн ямар гэрээ хийсэн гэж үгүй сайн. Энэ жил сая 103 жилийн extension өгсөн. 3 жилийн 45 сая. Бодоо Damian Lillard-ийн жилийн 15 сая шүү дээ. Юу Kevin Durant-тэй 30 байгаа шүү дээ. Гэхдээ 30 сая дискаунт байгаа шүү дээ. Бүр амар дискаунт гэсэн юм шүү дээ. Тэгэхээр 28 он хүртэл биш ээ. Тэгээ 28 хоног дуустал. Тэгээ 28 хоног дуустал энэ үнийг 15 саяар тоглуулна гэдэг бол тэг юу гэмтэй. Аз явах. Бас хангалттай багт хэрэгтэй одоо team friendly гэрээ байгаа шүү дээ. Тийм. Тэгээд энэ багч одоо залуучууд нь гоё юм. Тэгээд Роберт Уильямс, Матис Тайбол гэдэг тоглогчдын гэрээ дуусч юм тий. Уул хүмүүсийн гэрээ бол дуусч ийн ингээд гой цэвэрлэгч одоо ганц гол асуудал бол энэ за Drew Holiday бол хэрэг болно. Тийм учраас энэ гэрээ бурууд гаргаа. Зүгээр Jeremy Grant-ийн гэрээ бол хэтэрхий өндөрөнтэй санагдсан. За Scoot Henderson бол яг нэг rookie гэрээний явж байгаа учраас тэгээд гэхдээ яг зүгээр Scoot Henderson-ийн оронд өөр сайн тоглож авах сонголт бол байсан шүү дээ. Тэгэхээр Portland-ийн цаг бол ирж надад бол энэ хийсэн энэ хоёр гэрээ бол надад таалагдсан. Саяны амралтын өдрүүдээр хийсэн гэрээ бол. Энэ жил одоо ингээ хараад одоо ингээд хожиж эхлэх хэрэгтэй гэж бодож байгаа байхгүй. Тэнгүүт одоо дасгалжуулагч Chauncey Billups одоо яг хэр ажиллах вэ? Ямар дасгалжуулагч болох вэ гэдэг одоо ястаж ингээ харах хэрэгтэй юм. Тэгвэл эхний 1-2 жил бол үнэхээр зүгээр л танкесэр бол дууссан шүү дээ. Одоо харин Chauncey Billups цаашаа яаж энэ багийг одоо өдөртөж явах вэ гэдэг нь одоо энэ жилээс л харагдах. Бас тэрийг харахад бас сонирхолтой л санагдана. Тийм Chauncey Billups одоо хүртэл Westbrook гэх нь Chauncey Billups одоо хүртэл яг нөгөө чансаагаа харуулаагүй л байгаа шүү дээ. Яг үнэ чамтай бол 100% санал нэг байна. Харуулаагүй л байгаа. Ямар ч байсан Portland Trail Blazers багийн үйлрэлд өмнөх жилийнхээс хамаагүй илүү сайн тоглолтыг үзүүлэн. За Damian Lillard бол энэ үйлрэлд бол эргэж ирэхгүй нь тодорхой. Гэхдээ Drew Holiday байгаа Scoot Henderson гэмтлээсээ эргээд ирчин. Тэгээд энэ баг Danny Avdija, за Toumani Camara, Shaedon Sharp, Anthony Simons-ыг явуулсан. Shaedon Sharp-д илүү боломж гарч ирэх нь тодорхой. Энэ залуучууд байхад тесрэл тэгээд гараад ирэхийг үүсэхгүй. Үнэхээр үүсэхгүй. Гэхдээ мэдээж ажиллах хэвээр зүйлүүд бий, явуулах хэвээр гэрээнүүд бий, солилцоо хийх шаардлагатай зүйлсүүд бий. Гэхдээ Portland Trail Blazers багийн цаг үеийг бид нэр эхэлж байгаа гэдээ албаасаар заалчихад баг болохоор болж ийн удаа тий. Удирдал эхлэх юм 2022 оны драфтын ангийн тоглогчид гэрээ байгуулсан. Байгуулаагүй маш олон тоглогч нар эрх зүйн багаас хамааралтай чөлөө тахинд болно. Тэгэхээр энэ үйлрэл тооцооломгүй олон тоглогч одоо чөлөө тахинд болох ч байгаа юм байл шүү дээ. Detroit Pistons, Jaden Ivey, Jalen Duren, San Antonio Spurs, Jeremy Sohan өөр хийм бэлээ маш олон тоглогч нар restricted free agent болохоор болсон юм билээ. Харин Denver Nuggets баг гарааны SG буюу Christian Brown-ыга тэд 5 жилийн 125 сая долларын гэрээгээр авч үлдлээ. Энэ юуг харуулж байна вэхээр чи манай багийн ирээдүй, чи манай багийн дараагийн 5 жилийн төлөвлөгөө, чи манай багийн гарааны холбогч юм а гэдгийг баттгсан үйл явдал байлаа гэж. Christian Brown энэ гэрээ overrated үү эсвэл тохирсон үнэ бод? Өсө тохирсон. Би Christian Brown KCP явсан шүү дээ Denver Nuggets-аас. KCP-г явуулчихгод KCP-гийн оронд ингээ Christian Brown-ыг одоо KCP-г нөхөх юм бахтаа гэж би жоохон шүмжлэлтэй ярьжсэн. Тэрэнд бол Christian Brown хангалттай хариу өгсөн. Маш сайн хамгаалагч бас сайн шидэгч гэдгээ ер нь бол сүүлийн жил бол үнэхээр сайн харуулсан гэж. Сайн рол тоглогч. Тийм болохоор яг одоо энэ хийсэн extension бол яг юу нүдэ олсон extension гэж бодоод юу overrated ч underrated ч яг л таарсан гэж бодоод. KCP биш тэ Denver-ээс яваад яаж production буулга тэ. Тэнгүүд Christian Brown тэ шал ондоо олж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол яг нүдэ олсон л гэрээ гэж бодож байна.
Харин ч нөгөө Denver Nuggets чинь задуу тоглогчийг хитрхи үнэлээд байдаг штэ. Арай ч тэгчээгүй юм шиг санагдаад штэ. За мэдээж энэ жод юу гэж нөгөө Никола Йокич, Жамал Мурray, Аарон Гордон гэдэг энэ тоглогч нар бол урт хугацааны гэрээтэй байгаа штэ. Энэ дээр одоо Cameron Johnson 2 жилийн гэрээтэй ирж байгаа. Тэнгүүд одоо Christian Brown энэ багийн хамгийн урт хугацааны гэрээтэй тоглож болж байгаа байхгүй. Одоо 1 жилийн гэрээ байгаа. Тэрэн дээр дахиад ингээд шинэ гэрээ байгуулчлаа штэ. Тэр чинь дараагийн баг 6 жил үү? Тийм баха. 6 жил ингээд Christian Brown, Denver Nuggets багийн хорд хараа. Би энэ жилдээ нийлээд 5 байхгүй. Тийм үү? Тий. Үгүй шүү дээ. Extension. 4 жил extension байхгүй. Тэгэхээр чинь энэ жил тэгээд нэмтгэн 4 байхгүй. No, энэ жил 4,900,000 цалинтай шүү дээ. Харин тий extension 4 жил байхгүй. Энэ дээр нэмэгдээ. Тэгэхээр чинь ингээд 5 жил гэсэн үг байхгүй. Тийм би бүр юу чинь. За, Christian Brown одоо ингээд байна шүү дээ. Austin Reeves дээр хоёлаа ярьжсэн. Austin Reeves жилийн 15 саяг авч байгаа учраас одоо тоглож байгаа энэ гаргаж байгаа production амар хангалттай байгаа юм аа. Austin Reeves жилийн 40 саяг авч эхэлвэл үгүй тэр бол хангалттай биш болж эхэлнэ шүү дээ. Тэгэхээр яг энэ асуултыг тавих гэдэг. Christian Brown одоо 5 саяг авж байна. 5 саяг авахад энэ одоо гарч байгаа production бүр даблцсан хангалтайсан байхгүй юу? Жилийн 25 саяг аваад эхлэхээр тийг санагдах болов? Би бол зүгээр л гэж байна. Би яг хэлсэн чинь энэ overrated Crave бол биш ээ. Underrated ч биш. Яг ингээд таарсан. Ер нь бол шүү дээ ингээд хараад чинь өнөөдөр ингээд extension-ыг ингээд хараад байсан чинь те дандаа 20-оос 30 сая дотор ихээр уусаа ханш маркет чи яг тийм л болсон байгаа тоххой. Тэгээ би өнөөдөр Christian Brown 20 сая гэд тэнгүүт чивтер зонжингаа ярьсан чинь Austin Reeves яаж солиорохоор 30 сая гэж бодоод байгаа юм гэсэн. Угаасаа маркет ханш чинь тийм болцоод байгаа юм биш үү? Тэгэл эд чи 30 сая гэж яагаад бол 25 сая дээр буух гал байгаа юм байна л даа гэж би хэлсэн шүү дээ. Одоо чинь Austin Reeves-ийн дараагийн гэр явал 4 жилийн 100 сая гэх юм бол би л байхгүй. Угаасаа дундаж одоо нэг ийм сайн рол тоглогч нарын цалингийн ханш нь угаасаа л ийм болцсон. Тэгэхээр тохирсон гэрээ гэж бодоод байна тий. Миний хувьд бол тохирсон гэрээ гэж би бодож байна. Чи тэгээ бодол та ийм рол сайн тоглогчтой 21 сая гэдэг ч юм шүү дээ. Цалингийн зэснээ 13% л байгаа. Тэгэхээр чи миний хувьд яг ингээд хувлаад ингээд бодоод ингээд бодох юм бол надад бол тийм их юм шиг бол санагдахгүй. Одоо mid level exception чинь 15 сая илүү тий. Тэгэхээр чин mid level ингээ core тоглогч extension mid level 10 сая exception чинь тий 10 сая үгүй биш ээ. Нэг 6 7 сая илүү л. Тэгэж харуул нэрэж боломж юм шиг. Гэхдээ Christian Brown одоо яг энэ гэрээ хэрэгжиж хэлснээр багийнхаа цалин дотор 4 дахь лидер нь болох байхгүй юу? Цалингаараа. 4 дахь лидер. Тэгээ 4 дахь лидер шиг байж чадах боловгүй болов. Энэ нэгдүгürt энэ гэрээ чинь бас за одоо чи үнэхээр сайн тоглож байна. Гэхдээ чамд илүү сайн тоглоорой гэж энэ гэрээг өгж байгаа шүү л гэдэг юм шүү дээ. Чамд ирээдүйд ирээдүйд чи хөрөнгө оруулалтаас шүү дээ тий. Ирээдүйн тийм одоохоос тийм өсөх болов. Би бол учраас ийм асуулт асууад байгаа шүү. Би бол KCP хэмжээнд тоглоно гэж би бодож байна. Би тэрийг бол 4 жил бол хангалттай харуулсан гэж бодож байна. Тэгэхээр KCP-г бол 20 сая яг эд үе дээр нь хинч авах гэсэн. Тэгээ магадгүй энэ тэрэнд хүрэх рол тоглогч бол гэж бодож байна. Зүгээр яг эдэр одоо Denver Nuggets-ийн юуг ингээ харангууд шүү дээ. Цалингийн засаг харангууд. За өстэй энээс одоо удахгүй салахгүй болохгүй юм байна даа гэдэг гэрээ бол мэдээж Жамал Муррайгийн гэрээ л юм шиг санагч. Энийг нэг олон жил цаашаа Жамал Муррайг нэг олон жил авч явах хэрэг байна уу? Яг нь Никола Йокич, Жамал Муррайгийн pick and roll хоёр цөм салгаад хэрэггүй байх уу? Гайхалтай л да. Гэтэл жил ирэх тусам Жамал Муррай муудаад байгаа санагдаад ганц сайн тоглодог тоглолтууд нь Lakers эсрэг үүдэн шиг. Салгаад хэрэггүй юу? Би бол ингэж бодож байна. Би одоо надад төсөөлж байгаа зүйлээр Никола Йокич чи Жамал Муррайгаас өөр тохирох холбогч олдохгүй бах уу? Тэгээ Жамал Муррай чи нэг юм онцлогтой штэ. Бүх хотын тоглолт хүртэл үнэхээр нэг шудаа бүх хотод болоог байгаа. Бүх хотын тоглолт хүртэл бүх хотод төвчний тоглож гэмээр тоглож хагаад
Богодын тоглолтоос хойш плей-офф төхөөдөглөнгүүд All Star тоглож болоод плей-оффд ороод ирэнгүүт суперстар тоглож болчдөг шүү дээ. Энэ багт амар хэрэгтэй байхгүй. Тийм учраас ч энэ жилийн 50 сая доллар гэж Жамал Мөрөй төлж байгаа шүү дээ. Жамал Мөрөйг хойшин татж байгаа нэг зүйл бол мэдээж гэмтэл өнгөрсөн жилээс эхлээд гэмтлээс болоод бас хязгаарлагдаж эхэлсэн. Хэрвээ энэ гэмтэл цаашдаа авчрах юм бол харин асуудалтай. Үгүй бол би бол Никола Йокич, Жамал Мөрөй гэдэг хослолыг шүү дээ. Харахаа болох юм бол хамтдаа л харахаа байсан дээр. Хамттаа. Дараачлаа. Явуулал хоёрын явуулаа. Гүг. Явуулах юм бол ингээд мэдгүй. Ямар ч байсан Дэнис Жамал Мөрөй 27 он л тийм. Дэнис Жамал Мөрөйг ингээд явуулчаад Никола Йокич өөр холбогчтой байгаагаар би бол төсөөлөхгүй байхгүй. Дэнис явуулах юм бол ингээд Йокичийг өөр чи явуулаад ингээд ингэх хэрэгтэй байхгүй. Би бол энэ хоёрыг бас салгаж байгаагаар үнэхээр төсөөлөхгүй байгаа тийм. Тэгээ Christian Brown энэ гэрэг бол за тэгвэл үнэхээр л чамтай бол яг ингээд нэрээ санал бодлоо солилцоод тэгсэн чинь бол зөвшөөрж байна. Муу гэрээ бол биш гэж боддоггүй. Тийм өндөр гэрээ биш гэж дүгнэх юм байна. Гэхдээ сайн уу муу гэрээ юу гэдгийг дараагийн жилүүдэд л харуулах. Christian Brown бол дайчин залуу. Гэхдээ тэр дайчин тоглолт дараагийн төвшөнд ахихгүй гоё гэдэг бол бидний одоо тавих ёстой асуулт. Энэ асуултанд хариулт авсан цагт энэ гэрээ үн цэндээ хурж ийн үгүй гэдгийг харах. Гэхдээ яг одоо ингээд Denver Nuggets-ийн одоо системэнд биш үү? Christian Brown-ы хийж байгаа үүргээр бол 3D шүү дээ. Зүгээр catch and shoot сайн байх хэрэгтэй, сайн хамгаалах хэрэгтэй шүү дээ. Ер нь бол. Харин 3D тэгээд энэ ч яагаад жилийн 25 хийгдүүлээд байна? Хамгаалтанд нь шүү дээ. Тэр чинь perimeter хамгаалтыг ганц хийж байгаа хүмүүс чинь тэгэл энэ 3D газ тэгээд 3-3 шугамнаас хамгаалдаг хамгаалагч одоо өнөөдрийн сагсан бөмбөгт болох хамгийн хэрэгтэй юмнууд нэг шүү дээ. Тэгэхээр яг энэ цаашаа за өсөөрөө дэмжээр их юм бол дэмжээрээ гэж юу харна гэхээр 3-аас шидэж байгаа хувинд л өсөөрөө сайн шидэрэл гэж харна гэхээс яг одоо бол нэг бүр энэчнээс ягаад бүр плеймейкер болно гэж бол угаасаа Денвер за одоо бид бол дараагийн асуултаа ботчлаа зэ. Хэрвээ Никола Йокич байхгүй бол энэ гэрээ worth байж чадах уу? Никола Йокич байхгүй. Систем байхгүй болчихно шүү дээ. Никола Йокич байхгүй болчихоо. Би зүгээр тарин нөгөө ямар нэгэн ондоо багтч үгүй. Ондоо багтчихсан яг ингээл яг энийг хийгээл явна шүү дээ. Ер нь бол шууд цогцсон шүү дээ. Нөгөө plug and play шууд ингээл дараал тоглолт шүү дээ. Ондоо багтчихсан энэ үүргийг 25 сая доллараар авна гэж юу? Үгүй Christian Brown-ы хамгаалт нь сайн. Тэр хамгаалтанд бол төлхөл мөнгө юм шиг санагдаж надад. Окей. Харчлаа. Би бол жоохон өндөр санагдаад байна. Нөгөө талд Атланта Хawks өнөөдөр Dyson Daniels 4 жилийн 100 сая долларыг өгсөн. Бас Daniels 4 жилийн 150 гэж ингэж байгаа 100 сая дээр буусан байлаа мэдээж. Атланта өөрсдөд нь 150 саяыг төлөхгүй гэдгийг тэр мэдчихсэн. Гэхдээ чулуу хөөлгөж байгаа сүлд нь 100 сая дээр бууж өгч байгаа. Тэгсэн мөртлөөс Атланта Hawks Trae Young-тайг бол гэрээ сунгаагүй. Энэ бол бас сонирхолтой үйл явдал болсон. Тэгээд Trae Young-тай улирал эхлэж байгаад гэрээ сунгаагүй гэж Dyson Daniels 100 саяыг өгсөн. Тэгээд үйл явдал цаашаа хэрхэн өрнөх юм бол өстой тааварлашгүй болж байна. Уул нь шүү дээ. Уул нь энэ жилийн Атланта Хawks-ийн 100 free agent дээр хийгээд хийсэн ажил тэгээд одоо ингээд одоо юу гэдэг удаан байгаагүй хүлээлттэй жил нь энэ ахгүй энэ жил гарч ирсэн. Одоо яг энэ East-д бас ингээд контендеруудын төвшөнд орчлоо гэж Атлантаг яриад байгаа хгүй. Яг тийм үедээ Trae Young-ийн одоо энэ асуудал гарч ирж байгаа гэдэг чинь одоо баахан 100 хийсэн ажил трейд янз бүрийн юмнуудынхаа юг одоо ажлынхаа үр дүн харахгүйгээр тэнцээс буцчих гэдэг жоохон айдас байна. Яг нөгөө талаар бас ухаалаг үйлдэл байж болно. Тоглогчид гэрээний жил ирэхээр угаасаа өөргөө шахаад бүр барс авч хэсгээ болоод явдаг шүү дээ. Бүр ингээд бэлтгэлийн заал гэдэг болчихдог шүү дээ. Яг л амьдралын шийдвэр гэдэг учраас магадгүй Trae Young-аас тийм одоо зүйлийг харахыг хүссэн баг. Тэгээд тэр дэргүй Атланта Hawks хамгийн их мөнгөийг санал болгож чадах баг болохоор магадгүй нэг тийм ухаалаг зүйлийг энэ жил ялаа харуулчих тэгвэл гэж үгүй гэж байгаа зүйл байхыг үүсэхгүй. Тэр талаас нь харах юм бол
Нэр тэр талаас нь дахиад үсэрч Хартн ч орчин цагийн Денис Родман байл шүү дээ. Тэр Starting 5 дээрээс үзсэн чинь. Шоучин гэж юу? Тэ? Тэгээ сайхан шүү. Би бас нилээд дууд энэ танд харж байсан шүү дээ. Илээд угсаа илээг их шүү дээ угсаа. Тэгээд 100 бол бас л шоуддаг л гар шүү дээ. Гэтэ тэг миний харснаар л хизээч тэгж одоо архитар сан зэрэг ууж хэрэлж явдгуул юм бэл л дээ. Яг харахад. Тэр чинь харсан хэдэн тохиолдол. Юу вэ л шүү дээ. Родман чинь нөгөө плей-оффын үеэр ингээд Vegas нисчихэд буцаа Чикагоор ирээд ингээд тоглоод идэг гэсэн гэдэг шүү дээ. Хартн чинь өглөөний үеэр шоудчаад өглөө нь шууд юунд яваад тийм шүү бэлтгэлтэй. Тийм. Тийм. Харин би он ингээ харахад шүү дээ. Би нилээд удаа харсан. Миний ажилтдаг газар ч яасан ирдэг гэсэн. Тэгэхэд бол янз бүрийн юм хэрэгэлдэг юм бэл. Одоо нэг архитаас ч юм уу тийм хүмүүс шоудахаар ингээл ихтрүүлж хэрэгэлдэг шүү дээ. Согтуурлахын донд ч. Тим юм тэгдэг юм бэлээ зүгээр яхаа. Юм хүүхэн шухандаа л юм асарцалдаг байна. Тийм учраас ингээд карьер нь ингээд бас гоё ингээд доктортой удаан байгаад байгаа юм биш үү? Тэгж байгаа бох. Би бол тэгж бодож байна. Димар Дөрөс дисциплинтэй л байх гэсэн үг шүү дээ. Тийм, тэр чинь бас гоё юм шүү дээ. Зоригтой. Димар Дөрөс гэсэн шүү дээ. Би чадахын хэрээр урт тогломоор тийм учраас алкоголноос татгалздаг гэдэг. Тэгээд алкогол бүрээс огтуудаг хүү гэж хэлсэн шүү дээ. Амсдагч хүү гэж хэлсэн шүү дээ. Тэр чинь Дөрөсний одоо хүртэл ингээд нөгөө нэг унахгүй байгаад байгаа шалтгаан энэ юм. Тэгэхээр би Хартныг ямар амар шоуч юм бэ гэж тэгвэл нон алкохолик шоуч юм байна тийм үү? Миний анзаарснаар бол тийм. Тэгвэл гоё юм. Тэгвэл гэтээ бас энэ жил л шүү дээ Clippers-ийн нэг уул нь бол Clippers чинь бас зузаарчлаа яачлаа гэсэн чинь Хартны shape-ийг яриад хэлсэн үлээ. Хартан гисэн байна, ингэсэн байна. Үлээлэг одоо жингийн асуудалтай эхлүүлж гин гэдэл хэлсэн л дээ. Чинь тэгэхээр шоуд нэх л ахгүй. Шүнээрээ идэх шүнээрээ. Амралт нь ихтэй. Тэгээ Хартны жингийн асуудал өмнөж гарч ижлээсэн тэгээ шийдэгчдэг асуудал юм чи гайгүй үстэй. Kawhi Leonard энэ жил миний харсан Toronto Raptors төрүүлсэн Kawhi Leonard-оос хойш хамгийн амар Kawhi Leonard байлаа шүү. Яа харахгүй. Тэгэхээр Clippers-ийн улиралд их хүлээлт өндөр байгаа. Спрэшний асуудлыг төр хойш нь тавьчих. Тэрийг NBA нь өөртөө шийдэг. Сагсан бөмбөгтэй анхаарал хандуулахад Clippers хүчтэй орж ирэх юм байл шүү. Game Point Podcast-ийн 2 дахь улирлын 4 дахь дугаар энэ хөрөөд өндөрлжийн студид од ялалт 2 байла. Ивент тэтгэгчээр найз өрөө хөтөлбөрийг хэрэгжүүлж явж байгаа. Найз өрөө хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа Social Pay ажилласан бол за мөн өвдөгний үе мөчний шингэн доктор Joint Movement Glucosamine ажиллаа. Ингээд дараагийн дугаараар ирэх уулзлаа. Баяртай үзэгчтэй.